Одоогийнхаа бичлэгээр Сингапур улсын үзүр үйлчлэгээ за үнэн тарифын нь ямар хөө байд юм бэ гэсэн товчхон мэдээлэл өргөхөд бол бэлэн болсон байна. За ингээд бичлэгийг орохынхаа өмнө лайк болон subscribe дарцгаарай guys. За ингээд бичлэгийг урцгаая. За хамгийн ихний сонгож авсан үйлчлэгээ бол Sands Sky Park. За энэ маань ямар үйлчлэгээ юм бэ гэх юм бол бид бүхний мэдих Marina Bay гэдэг маш алдартай зочд буудал байдаг. За дэлхийд бол ер нь ихний 5 зочд буудлын нэгт бол дандаа нэрлэгддэг тийм алдартай зочд буудал байгаа. За энэ зочд буудал бууна гэдэг маань өөр бол асар үнэтэй ер нь бол зочд буудал. За тэгэхээр хэдүүлээ ядаж бууж чадахгүй маа гэхэд одоо яг энэ хэсэг дээр нь гарч одоо энэ дээрээс Сингапур улсыг ер нь харах боломж бол байдаг байхгүй юу? Яг энэ хэсэгт нь гараад үзчихээ буцаа буучна гэсэн үг. За тэгэхээр ядаж энэ тийм зорилгоор одоо энэ зочд буудлын дээр нь гарьяа гэж байгаа гэсэн үг. За тэгэхээр өмнө тарифын үед ямар хөө байдаг вэ гэх юм бол насанд хүрсэн хүн бол хэрвээ 5 цагаас оройн 5 цагаас хойшоо орох юм бол 100,714 төгрөгийн үнэтэйгээр өнөөдөр Trip.com дээр зарагдаж байгаа юм байна. За хүүхэд болчих юм бол 90,385 төгрөг. За ахын настанд бас ялгаагүй бас төлбөр төлнө гэсэн. За 4 цагаас өмнө буюу нөгөө гигээтэй байхад очих юм бол 10,000 төгрөгөөр ер нь бол хямдхан байдаг. За энэ бол хүүхэд ч вэ нүү, том хүн ч вэ нүү, хөшүүн ч вэ хамаагүй ингээд бол орчноо гэсэн. За тэгэхээр ер нь бол нар жаргасны дараа мэдээж хот гэрэлтний дээр очиж үзэх сонирхолтой. Тэгэхээр ер нь бол 7 оройн 5 цагаас хойш энэ тикет нь бол та бүхэнд бол санал болгож байна. За эднийх бол ер нь бол өглөө 10-аас оройн 10 хүртэл бол ажиллана. Гэхдээ хамгийн сүүлийн хүмүүс бол 9 цаг 30 минут бол хүлээж авдаг. За энэс хойш бол хүн хүлээж авахгүй гэсэн. За үзэхэд ер нь тохирох одоо нэг хэр удаа энэ дээр гараад байх юм бэ гэвэл 1-2 цаг гэж бол мэдсэн байна. За энэ ч гэсэн ер нь бол үнэн та бүхэн яг хөө дээр нь гараад буухын оронд 1-2 цаг болох юм гэж бодож иж бол магадгүй. Гэхдээ яг дээр нь гараад энэ өндөр хөгжилтэй орныг дээрээс нь ингээд ширтээд энэ дээрээс ч юм далаа харагдана. Ингээд ширтээ зогсоход бол ер нь бол яг хөө 1 цаг бол хангалттай болцсон байдаг. За тэгээ ширтээл ах юм бол ер нь 2 цаг бол болох бол магадлал байдаг. За тэгэхээр ер нь бол бас тэр талаасаа бодолцож болгочих хэрэгтэй. За уух юм болон элдв бусын юм ер нь бол гарт бариулж дээш бол гаргадаггүй цөм мөнхий ч юм бол ер нь аваад үлдчихдэг. Яагаад тэгдэг вэ гэхээр нөгөө дээрээс нь юм шидэх доошоо тий тэрнээс сэргийлээд ер нь бол юмнууд чи ялангуяа ус уух юмыг бол дээш ер нь бол гаргадаггүй байгаа шүү. Тэгэхээр тэрийгэ бодолцож очоорой гэж хэлье. За дараагийн сонгосон газар бол энэ Сингапур Ocean нэрм гэдэг бол газар байна. За энэ газар маань бол ямар газар вэ гэх юм бол ерөөсөө л дэлхийд ирэх бас л хамгийн одоо лаг аквариумуудын нэг. За миний мэдгээр бас л ихний 5-т фангл орж явдаг аквариум байгаа. За би яг одоо ярьж байхдаа нэг тодорхой хэмжээний жижигэн бичлэг оруулсан байгаа гэж найдаж байна. Тэгэхээр тэр бичлэг дээрээс хэрвээ харж байгаа бол хамгийн том юм шилэн хантай аквариум энд байдаг. За бусад одоо Бээжингийн одоо жишээ нь ийм аквариум дотор жишээ нь ингээд ийм хоолоогоор явж байгаа юм шиг дээгүүр ийм шилэн загснууд ингээд явж идэг тийм газар нь бол байдаг байхгүй юу? Би бол яг Сингапурт л явж байхдаа яг ийм газар бол анх удаа бол орж үзсэн. Үнэхэрийн одоо тасархай аквариум байсан. Тэгэхээр та бусад газар аквариум орсон байсан ч гэсэн хэрвээ Сингапурт явж байгаа бол заавал ороорой гэж бол хэлэх байна. За эднийх бол өглөө 9-өөс оройн 9 хүртэл бол ажилладаг. За хамгийн сүүлийн хүмүүсийг бол 8 цагт хүлээж авна гэж 1-2 цагийг үзэж зарцуулна гэж байгаа нь бол ер нь маш бодиттой. Яг 1-2 цаг ер нь бол болдог. За төлбөр мөнгөнийг харах юм бол том үнийн хувьд бол 142,010 төгрөгийн олонтой байна. Хүүхдийн хувьд бол 111,026 төгрөг. За өгшин настай хүний хувьд бол ямар ч ялгаагүй хүүхдэд адилхан төлбөрөөр бол орох нь байна. За мэдээж та энэ дээр нэмээд энэ доороо долфинтэй ийм одоо цуг орч одоо долфинд хүрэхтэй цуг зураг хүнээ даруулах жол ингээд өөрхөн хүсэл зорилгоос шалтгаалаад бол тултал нь ингээд авах боломжууд байдгаа гэсэн үг. За Сингапур бол үнэтэй орн, энд бол 821,076 төгрөгийн үйлчилгээ тий байх жишээний. За тийм байна. За дараагийн сонгож авсан зүйл бол Harry Potter Vision of Magic in Singapore гэдэг энийг бол энэ үйлдвэрлэгийг бол сонгож авсан байгаа. За ер нь бол яг уу та Бээжин ч юм уу эсвэл за Сингапурч байж болно, эсвэл Япон, эсвэл Америк ч юм уу нэг Universal Park-оор ороод гарцсан байж болно. Universal Park дээр бол одоо Harry Potter-ийн одоо маш том одоо цогцлбор бол байдгийг бол бид бүхэн мэднэ. За энэ юугаар ялгаатай гэх юм бол энэ бол одоо хамгийн сүүлийн үеийн технологиор зэвсэглэгдсэн яг Harry Potter зөвхөн зориулсан тийм одоо үзүр үйлчилгээ гэсэн үг. Тэгэхээр Universal Park-ийн одоо Harry Potter-ийн үзүр үйлчилгээтэй харьцуулахад илүү их гэрэлтүүлэг, илүү их тийм бодит мэдрэмжийг л ер нь бол танд өгнө гэсэн үг. Тэгэхээр ер нь бол дэлхийд дээрээ ийм төрлийн Harry Potter-ийн хамгийн лаг сүүлийн үеийн технологиор одоо
бүтсэн хоёрхан ерөөсөө газар байгаа. Нэг нь бол Сингапурт байдаг, нэг нь бол Токиод байдаг. За тэгэхээр дэлхийн хоёрхан газар байгаагийнх нь нэгэнд нь явж байгаа юм чинь ер нь бол энийг үзэхийг бол зөвлөж байна. За би бас энэ ярианыхаа хажуугаар бас ганц хоёр бичлэг үзүүлж байгаа гэж бол өөрийгөө бодож байна. Тэгээд ер нь бол маш тасархай үзэр үйлчлэг бол байдаг байгаа шүү. За өглөө 11-ээс 1-д оройн 10 хүртэл бол ажиллана. За тэгээ хамгийн сүүлийн хүмүүсийг оройн 8 цагт хүлээж авдаг. Тэгэхээр энэхүү газар маань бол ямар том газар вэ гэдэгт ойлгож байгаа. Үзэхийн тулд доор хаяж 2 цагийг зарцуулнаа гэсэн үг. Тэгэхээр үнэхээр тасархай газар бол байдаг. За үүний үед ер нь ямар хөө байна вэ гэх юм бол янз бүрийн доор нь бол сонголтууд байна. За хамгийн энгийн сонголт нь бол 152,363 төгрөгөөр бол admission ticket авах нэ. За үүн дээр нэмээд retail voucher, за тэгээд энд $10 бас 10 Сингапур долларын бас voucher юм уу эсвэл бэлэг ч юм уу тийм гарын бэлэг өгөх юм шиг байна. За тэгээ мэдээж доошогоо бол янз янзын бас өөр сонголтууд бол үнэтэй сонголтууд бол байна. Энийг бол ер нь заавал үзээсэй гэж миний хувийн зүгээс бол хүсэж байна. Зя дараагийн юу бол Gardens by the Bay гэдэг маш том одоо парк байдаг. За Сингапур улс бас дэлхийд юугаар алдартай юм бэ гэх юм бол ерөөсөө ногоон бас дахин ногоон гэдэг баг өрөөтэй. Одоо жилийн бүх улиралд маш халуун байдаг учраас Сингапур улс бол ер нь бол өөрийгөө айл болох юм ногоон одоо ургамал модоор өөрсдөө бол хувьчих гэж бол хичээсэн. За тэрүүгээрээ дагаад маш тийм чиглэг тэгээ хүн амьдрах болцоотой байгаад байгаа. Хэрвээ ийм мод зоод ийм ногоон болгож тариагүй эсвэл Сингапур улсад бол хүн амьдрна гэдэг маань өөр бол асар хэцүү байх байсан. За тэрийг илтгэсэн ийм том хүний гараар бүтсэн уул, за тэгээд хүний гараар бүтсэн маш том цэцэрлэгт хүрээлэн бол байдаг. За тэнд нь бол янз янзын өнгө өнгийн цэцгүүнүүд адгалсан. За кактус хүртэл маш гоё хэлбэртэй цэцэг болоод ургацсан байдаг. За энэ мэн бас Jurassic Park-ийн динозаврууд гэдэг. Ер нь бол хүүхдтэй бошоод маш сонирхолтой. Дээрээс нь ямар гоё юм ногоон байгууламж, тэгээд тэр байгууламжийн дотор явж байхад энэ бол гадуураа битүү дээгүүр юм бүтэн шил одоо юм хаалт хийж өгсөн тийм битүү орчин байгаа. За тэгээд яг тэр орчин доторх тэр цэцгсийн үнээр тэр одоо мод ногооны үнээр бол үнэхээр гайхалтай үнэртдэг. Үнэхээр гоё таатай газар байгаа даа. Тэгэхээр бас Сингапур улсын яг брэнд болсон газар учраас таныг бас очиж үзээсэй гэж бол бодож байна. За энэ хүү газар манд хоёр тустай газар байгаа. Flower Dome гэдэг нь бол яг нөгөө цэцэг айгүй болон цэцэг тарьсан тийм хүрээлэн байдаг бол Cloud Forest гэдэг нь болохоор хүний гараар бүтсэн уул. За тэр уулын дээрээс нь хөрхрээ ингээд доошо ус мус асгардаг. Тэгээд янз бүрийн модод янз бүрийн бас мэдээж жижиг сажиг цэцэг мэцэг экватор гэх зэрэг юмнууд бол дотор нь байдаг. За энэ хоёрыг нийлүүлээд шууд худалдаад авчих юм бол энэ доор байна 118,781 төгрөгөөр том хүн бол орох нэ. За хүүхэд бол 82,637 төгрөгөөр бол орох нь. За эндээсээ шалтгаалаад ингээд өөр дээр нь юм нэмээд авах юм бол төлбөр нь дээш доошоо явнаа гэсэн үг. За хамгийн амтнаар бол том 118,791 төгрөгийн үнэтэй бол орох нь шүү манайхаа. За ингээд энэ удаагийн бичлэг маань ер нь бол дуусж байна. За тэгээд part 2 гэж орно. Сингапур бол хийх юм ихтэй маш өндөр хөгжилтэй орно учраас за тэгэхээр part 2-оор уулзцгаая guys. За тэгээд лайк дараарай, subscribe дарцгаагаарай. За bye guys.